2020 оны 8 дугаар сарын 15-ны өдөр их суудлын уралдаанаараа үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн зарим заалт үндсэн хуулийн албадах заалтыг зөрчсөх тухай маргааныг хянаа хэлцээд 2019 оны 11 дугаар сарын 14-ны өдөр Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөлт найруулсан үндсэн хуулийн 39-р зүйлийн 1-р хэсгийн ерөнхий сайд болон засгийн газрын 4 сэлэг өгшүүн улсын хурлын гишүүний албан тушаалыг асуурч олно гэсэн заалт нь үндсэн хуулийн суур үйлс баримтад харшилж Монгол Улсын үндсэн хуулийн зохих зүйл хэсэгт нийцэг өгж үзсэн хүчин болгож шийдвэрлсэн. Дээрх асуудал нь эргэцүү хууль хэрэглээний практикт өмнө нь гарч байгааг нөхцөл байдал үүсгэж байгаа тул төрийн байгуулалтын байнгын орооноос Улсын их хурлын судал бүхий нам эвсийн төлөөлөлийг болон Улсын их хурлын нэр бүхий хувьч гишүүдийг оролцуулан ажлын хэсгийг Улсын их хурлын даргын захирамжаар байгуулах хүсэлт ирүүлсний дагуу Монгол Улсын их хурлын даргын 2022 оны 123 дугаар захирамжаар Улсын их хурлын гишүүн их холдор ахлуулсан Улсын их хурлын гишүүн Бянц Цогт Дор Чанд Мөнхбаатар Мөнхбаат Мөнх Оргил Одон Туяа Арднасэд тогтосрын нарын бүрэлдэхүүнтэй ажлын хэсгийг байгуулсан. Монгол Улсын их хурлын намын бүлгүүдээс үндсэн хуулийн цэцээс уг асуудлаар тайлбар тодруулга авах хүсэлтийг уламжлалтны дагуу үндсэн хуулийн цэцээс Монгол Улсын үндсэн хууль болон холбогдох бусад хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаа Монгол Улсын үндсэн хуулийн 68, 69-р зүйл болон холбогдох хууль заасны журмын дагуу Улсын их хурлын шийдвэрлэх үндэстэй болно. Тодорхой бол Монгол Улсын үндсэн хуулийн 20-р зүйл, 25-р зүйл зааснаар бүрийн дотоод гадаад бодлого аль ч асуудлыг санаачлан хэлэлцэх онцгой бүрийн эрхийнхаа хүрээнд үндсэн хууль болон холбогдох хууль заасан журмын дагуу тухайн асуудлыг хилцэн шийдвэрлэх бүрэн эрх Монгол Улсын хурлд хадгалагдана гэсэн агуулга бүхий 2022 оны 1/374 тоот албан бичиг Улсын хурлд ирүүлсэн байна. Ажлын эсвэл уг асуудлыг хуульцсан хувьд Улсын хурлаар хэрхэн хилцэх талаар судлаа үзээд хууль саналлах эрх бүрэн эрхийнхаа хүрээнд холбогдох хуулиудад зохих нэмэлт өөрчлөлт оруулахын зүйтэй гэж үзэж Улсын хурлын гишүүн Инх Холд Бямц Цогт Мөнхбаатар Мөнхбаат Мөнх Оргил Арднас тогтосрын нарын 7 гишүүнээс 2022 оны 8 дугаар сарын 24-ний өдөр Улсын хурл дүрген мэдүүлсэн Монгол Улсын хурлын чуулганы хурлын төгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хад дүрген мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэх эсэх асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2022 оны 8 дугаар сарын 24-ний өдрийн хуралдаанаараа илчлээ. Монгол Улсын хурлын Монгол Улсын үндсэн хуулийн 69-р зүйлийн 1-р хэсэгт үндсэн хууль түүнд орох нэмэлт өөрчлөлтийг Улсын хурлын нийт гишүүний 4/3 доошгүй саналаар батлана. Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт орох журмын тухай хуулийн 16-4 ерөнхийлөгчийн нотлон баталгаажуулсан уу гэхийг үндсэн хууль байршуулж төрийн мэдээлэл эмгэгтэл нийтлэх бөгөөд түүнийг албан ёсны ихэд тоосно гэж заасан. Үндсэн хуулийн цэцээ 2022 оны 2-р тогтол гарсантай холбогдуулан үндсэн хуульд орох өөрчлөлтийг хилцэх, өөрчлөлтийн уу гэхийг нотлон баталгаажуулах, үндсэн хууль квалификац хийх, албан ёсны их болон хадгалах хэрэглэн нийтлэх хэрэгцээ орчин тодорхойгоо байгаа тул хууль саналчдын зүгээс Монгол Улсын хурлын чуулганы уралдаанд нэгэн тухай хууль болон Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөлийг босруулсан байна. Хуулийн төсөл Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн эцсийн шийдвэрээр Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг хүчин зүйл болгосон бол Монгол Улсын үндсэн хуулийн өөрчлөлт оруулах балахтай холбогдсон харилцааг тусаасан дээр тогтоохоор тусгажээ. Байнгын орооны уралдаанаар хуулийн төслийг хилцэхэд Улсын хурлын гишүүдээс хуулийн төслийн үзэл баримттай холбогдуулан асуулт асуур саналаа илэрхийлсэн болно. Монгол Улсын хурлын чуулганы хурлын нэгэн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хад дүргэн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын орооны хурлаанд орсон гишүүдийн олонх нь үзэл баримтлын хүрээнд хилцээд дэмжиж нэгдсэн хурлаанд танилцуулахар тогтсон болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын чуулганы хурлын нэгэн тухай хуульд нэмэлт оруулах тухай Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль нэмэлт оруулах тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн тухай хууль нэмэлт оруулах тухай Үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын орооны салд өгөгдлийг хэлцэн шийдвэрлэхэд та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.